And the following message will be in Mongolian. Аз чарал гэж юу вэ? Миний хувьд аз чаргал гэдэг нь чин сэтгэлээсээ үнэн голоосоо өөр тохиолдож байгаа тэр баяртай сэтгэлийн тэр that feeling you share it. Тэр баяр баясаа хуваалцаж байх өдөр болгон жижигч бай, томч бай хамаагүй. Өөрийнхөө үйл агшин өдөр болгон цаг минут тутамд те сайн сайхан тэр баяртай мөчөө бодон тэр хүмүүстэй хамт хуваалцаж байхыг аз жаргал гэж боддог. Тэгээд аз жаргалыг you can only distribute happiness only if you practice it. And don't forget to give yourself the time and you know take a breather because sharing happiness is a lot of work and you can't share happiness if you're tired. Тэгээ ядарсан хүн ч дээ баяр баясгалаа яаж хуваалцах юм бэ? Тийм биз дээ. Тийм болохоор хүн өөрөө өөртөө эхлээд хайртай байж гэж дараа нь бусд хүмүүстэй хайрыг хуваалцах болно. Ээж, аав, ах, дүү, найз нөхөд, дэлхийд хайр байгаа хүмүүс бүгдэнтэй хаз жаргалыг хуваалцгаая. Let's share happiness and love. Yeah, exactly.